Эрүүл мэндийн сайд уудвал Эбола вирусын халдвараас сэргийлэх бэлэн байдалд засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар сэтгүүлчдэд мэдээллээ. Засгийн газраас 477 сая төгрөг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 160 сая төгрөгийн санхүүжилтийг халдвар төвчний эсрэг урьдчилан сэргийлэх үйл ажиллагаанд зориулан шийдэж өгчээ. За бэлэн байдлыг хангахад шаардлагатай эмийн нөөц бүрдүүлэх, эмч мэрэгчлийн сургалтанд бэлтгэх, за өвчин гарсан тохиолдолд эмнэлэг дэлгэх одоо эмчлэх газрыг бэлтгэх зэрэг энэ бэлэн байдлыг хангах асуудлыг эрүүл мэндийн сайдад даалгасан. Ингээд энд шаардлагатай хөрөнгө мөнгийг бас шийдэж өгсөн байгаамаа. За яг эрүүл мэндийн яамны хувьд бол эрүүл мэндийн яам шуурхай удирдлагын төвтэй болсон. За шуурхай удирдлагын төвийг бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын санхүүжилтээр бид нар байгуулсан бүстдээ бол одоо хамгийн анхны загвар шуурхай удирдлагын төв болох ийм одоо зорилтын хүрээнд шуурхай удирдлагын төвтэй болсон. Энэ шуурхай удирдлагын төвдөр халдвар төвчин судлын үндэсний төв, эрүүл мэндийн яамны холбогдох мэрэгжлтнүүд, за зоонозын төвийн энэ асуудал хариуцсан мэрэгжлтнүүд байнга ажиллаж өглөө болгон энэ мэдээлэлээ хилэлцдэг. Дэлхийн хэмжээнд юу болж байна, бүс нутагт юу болж байна, Монгол орнд юу болж байна, альтан ба альтан бус бүх мэдээллийг авч анализ хийж хариу арга хэмжээгээ шуурхай явуулах ийм одоо зориултаа энэ шуурхай удирдлагын төв бол байгуулагдсан. Юуны өмнө дэлхийн хүн төрөлхтөнд анхудаа илэрсэн хүн хэлбэрийн энэ вирусын халдвараас сэргийлэх мэдлэг мэдээллийг олон нийтэд сурталчилан таниулах нь чухал гэж үзэж байна. Түүнчлэн хилийн бомтодод халдвар төвчнийг илрүүлэх багаж тоног төхөөрөмжөөр хангах ажил эд хийгдэж байна. За энэ засгийн газраас орж байгаа өгсөн 477 сая төгрөгийн дотор бас хамгаалах хэрэгслэр хилийн ажилтнуудыг хангах асуудал давхар явж байгаамаа. За эмч нарын зайнаас халуун хэмжих аппаратыг бол буудлаараа онгоцны буудлаар, нисэх онгоцны буудлаараа тавьсан байгаа. Тэрнээс гадна төмөр зам бусад автоцамаар зорчиж бомбуудаар орж иж байгаа энэ асуудал дээр хилийн бомбон дээр энэ аппаратаараа суйрлуулах асуудлууд бол шийдэгдээ зарим газар тавьсан хилсэн бүрээр бомбор нь хилжээ хил хамгаалтынхан. За энэ бол анхааралтын төвд бол орцсон байж байгаа. Эрүүл мэндийн яамны шуурхай удирдлагын төвөөс дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хамгийн сүүлд авсан мэдээллээр буюу 2014 оны 10 дугаар сарын 19-ний өдрийн байдлаар 8 улсад нийт 12 тохиолдол бүртгэгдэж 4926 хүн нас барсан байна. Эдгээрийн 443 нь эрүүл мэндийн ажилтнууд ээ. Сүүлийн 5 хоногт 717 хүн шинээр өвчилж нас барлт 322 тохиолдлоор нэмэгдсэн байна.